Тэр чинь муу авсан бол багш нар дэвтэр дээр муу гэж тавьж байгаа үстэй. Хэрвээ намайг муу авсан бол миний духан дээр муу гэж тавина шít. Маргаашнаас би багш нартай хэлье л да. Чамаас юм асуугаад мэдэхгүй бол зохих дүнгийн духан дээр нь бичээд өгөө гэж. За. Хэрвээ духан дээрээ муу гэж тавиулах юм бол өөрийгөө шийтгэхэд буланд очоод зогс мэдэв. За. Чи нэг өглөө эртхэн босоод хичээлдээ хоцрохгүй ирж болохгүй байх уу? Өглөөний гоё сайхныг мэдрээд нэг яаралгүй яваад ирж байгаа ч. Гоё сайхан өглөө гэж юу гэдгийг чи мэдэх үү? Гоё сайхан өглөө юу? Өглөө эрт босоол нэх гоё суниагаал буцаал унтах чинь гоё сайхан өглөө байхгүй юу? Маргаашнаас би чамд хичээл зааж чадахгүй шүү. Хөөе, захирлалаа сургуулиасаа гарах гэж байгаа юм уу? Хэн тэгж байгаа юм? Үгүй, та сая надаа маргаашнаас хичээл зааж чадахгүй шүү гэх тэгэхээр л. Чи сургуулийн төлбөрөө төлөөгүй байна. Харин тийм ээ. Энэ хувийн сургууль. Төлбөр мөнгөө төлөхгүй бол өөр газар очиж сурах хэрэгтэй. Ээж чинь нэг овоо гүйж хүрч ирээд нэг сургуулийн төлбөр өгөөд байдаг гэсэн бүр тагчиг болжээ. Ээж.